Сайн байна уу? Өнөөдөр 2025 оны 12 дугаар сарын 8. Технологийн ертөнцид жинхэнэ хувьсгалд өрнөж байна. Disruptor AI Lab-аас бэлтгэсэн шинэ дугаарыг танилцуулъя. Нэгдүгээрт бид автоматжуулалтыг автоматжуулах шинэ эрен үед ирлээ. Та зөвхөн код бичиж байж л процесс автоматжуулна гэж боддог уу? Үгүй дээ. AI агентууд одоо даалгаврыг зүгээр нэг гүйцэтгэх биш, өөрсдөө суралцаж, дасан зохицож байна. Энэ бол бизнесийн бүтээмжийг 30 хувиар өсгөх бодит боломж юм. Хоёрдугаарт, сүлжээний дэд бүтэц өөрийгөө жолооддог боллоо. Сүлжээ тасалдахад хүн очиж засдаг цаг өнгөрч байна. AI одоо сүлжээг өөрөө хянаж, өөрөө засаж, асуудлыг агшин зуур шийддэг болсон нь зардлыг эрс хэмнэж байна. Гуравдугаарт, физик AI. Роботууд одоо зөвхөн үйлдвэрийн хатуу програмчлалаар ажиллахгүй. Тэд бодит орчныг харж, ойлгож, ажиллах хүчний хомсдлыг нөхөхөөр бидэнтэй зэрэгцэн ажиллаж эхэллээ. Хиймэл оюун ухаан одоо зүгээр нэг хэрэгсэл биш, таны бизнесийн стратегийн түнш боллоо. Та өөрчлөлтөд бэлэн үү? Дэлгэрэнгүйг disruptor.monster сайтаас уншиж, манай 7 хоног тутмын мэдээлэлд бүртгүүлээрэй.